Зохиолч Стенүү 100 дамнасан хайр 4-р бүлгийн 16-р хэсэг. Улаанбаатар хотод тунд өгшүүртэй өвөл болж байлаа. Хаасаагүй жагсаал цуглаан. Энэ бүхнийг эсэргүүцэн дургуйцэх нь олонтойч дэмжигчд нь цөөнгүй байв. Ардын армийн дугаар ангийн штабын дарга хурандаа ган зориг, соёл хүмүүжлийн тасгийн дарга гэрэл нар аяг цайж уух завгүй их ажилд дарагджээ. Өндөржүүлсэн бэлэн байдал зарласан болохоор цэргийн хүмүүс зөрөх хэрэг байх биштэй. Гэр ойрхон тулдаал бяцхан очгоогоо ээлжлэн харж асарч зарим үед хүн дудан харуул хүйж гарч байв. Охин шүрээн төгсөх анги тун завгүй. Тэр нэг өдөр дөлтөө цуг концерт үзснээс хойш харцсан гялалцаж царайнд гэрэлтсэн туйлын аз жаргалтай нэгэн болсон төдийгүй зөвхөн хичээл номдоо анхаарсан охин болоод хувирчав. Үүндээ шүрээгийн зүрхэнд гэгийн хайрын гал хизээж унтрашгүйгээр бадамлан асаж тэр гайхалтай нандин зүйлдээ тэжээгдэн урам зориг дүүрэн баяр хөөртэйгээр алхаж байлаа. Зүрхэн хайртай дөлийнхөө ингэрт эрхлэн зэнгэж атар онгон биеэ түүндээ бэлгэсэн нь үргэлж дурсагдан өтрээ хаваар нь халууд өгөн час хитэл хорсох шиг болох бүрд нүдэнд нь инээмсэглэл тодрон хазар нь чавх шиг улааж орхино. Тэрээр дөлийгөө тун удахгүй хүрээд ирнэ гэж хүлээх хагаад өөрийгөө түүний хайртай охин хэмээн Батнод итгэжээ. Хэдийгээр дөл түүнд ямар нэгэн зүйл хэлээгүйч тэр өөрийгөө түүний хайртай охин хэмээн эргэлзэх зүйлгүй бодсоор байв. Өрсөлдөгч хулн нь хүнтэй суучсан гэх цууг, дөлийн тэр шөнийн хандлага бас бус зүйл түүнийг ийм бодоход хангалттай шалтгаан байсан бизээ. Өглөө гараад л оройхон яаран хардаг шүрээ зав гарах бүрдээ дүүгээ асарч аав ээжтэй чадхаараа туслахыг хичээнэ. Шөнө орондоо орсон үедээ өнөөхөл жаргалтай дурсамжинд хөглөгдөн дур хүсэлт автан намуухан гиншиж дөлийнхээ царай төрөх булчинлаг биеийг төсөөлөн бодож хэвтсээр нэг мэтгэд л нам унтсан байдаг болжээ. Замлыг ирснээс хойш арваад хончгож Дэнсмаа туслаж чадаагүй дэ хэд гэмших дөл эцэст нь охины ухаалаг үгэнд тайвширч Нямбат буюу Батнамын тухай мэдээллийг төв рүү дамжуулаад шинэ үүрэг чиглэл аван тэдэнд туслах болжээ. Батнам ихэр дүүтэй байсан нь тодорхой болж түүнийгээ золиослоод өөрөө хэрэгээс мултран дор нүдийн ээрэм талд цэргийн хүнсэнд хэрэглэх зээрний махан дээр ажиллаж байгаа нь энэ аж. Илүү даацтай, илүү нарийн ажиллаж буурын сангийн аж ахуйд гаргасан алдаагаа давтахгүйгээр хятадын хорлон сүйтгэгчдийг тэр дундаа тэдний томоохон удирдагч Батнамыг хөдлөшгүй нотлох баримттай барих хүндхэн даалгавартай тулгарчээ. Дөл замбал 2 өдөр шөнөгүй шахам зээрний мах зөөсний эцэст тэдний гол хүмүүс болоод хэд хэдэн агуулах эскаладыг олж мэдэн өөрсдийнхөө хүмүүсийг тандуулаар шургуулж чадлаа. Төвөөс нэмэлт хүч ирэв. Дөлийн бас нэг гайхширсан зүйл гэвэл сумын эмч Совдагийн анхны нөхөр Золбог чухам ягаад Батнамын үнэж туслах болсон явдал байлаа. Тухтай ярилцах боломж ч олдсонгүй. Хаяа таарч минь тус мэдих төдийхөнд Золбоо ямар нэгэн арга сам ирэн ярилцахаас татгалзан эвтэйхэн болцчихно. Гэхдээ Батнам Золбоо хоёр ямар нэгэн сэжмээр Баттай холбогдсон нь тодорхой. Золбоо хэдийгээр ааш зам муутай агсанч зодоонч авиртайч Батнамын жинхэнэ төрхийг олж мэдээгүй л болов. Энэ тухай түүнд яаж хэлэх вэ? Ер нь хэлэх нь зөв алах мó үгүй юу гэдгийг дөл сайн ухаж мэдэхгүй харцнаж байв. Ашгүй нэг шөнө Золбоотой хамт явах боломж гарч замдаа шилэм задлан ууж дуусгасан хойно дөл ах минь яаж яваад ийм ажилтай болчихов доо. Та чинь зоо техникч хүн шүү дээ. Гэхэд Золбоо хуудсахлаа элбэн хүд инээснэ. Энэ чамд хамаатай гэж юу? Талын зээр хотны ямаа хоёрыг яаж эвцэлдүүлэх талаар туршлах судлаж явна. Энэ чинь миний мэргэжил шүү дээ. Гэчгээд тажигнтал хөхрлөө. Дөл юу ч ойлгоогүй гинэн дүр эсгэн дагаж инээснэ. Тэгж болдог гэж юу? Дээ юу л бол. За тав хэлсэн юм. Энэ Батнам дарга надад их тусалсан хүн юм. Тэгээгүйсэн бол үдээд би хар нүхэндээ сууж байх байлаа.
Энэ ажилдж тусалж хаад мөрөө хөөндөө. Надад уулзах ёстой хүмүүс байгаа гэснээ шүдээ хаврын хундгаа хоосортол татаж орхиод аль өвхийч нутгийн дүүтэй таарсан чинь умар болчихлоо. Энхэд чи яаж яваад өл үгийг нь гүйцэд сонсолгүй таслан цэргээс халагдаад л жолооч болсон. Бараг анхны холын тээвэр маань энэ шүү дээ. Олон хоног ажил тасалжглаа. Одоо ч халагдсан бах уу. Би өөр нь та нарын үгэнд ордоггүйч. Ажилгүй болох нь тодорхой. Золбоо дөхөд суугаад найрсгаар мөрөөр нь тэврээд санаа зовлтгүй. Би Батнам даргад хэлчихнэ. Цаадах чинь танилэгтэй зогц зүйлээд өгнө. Надад итэг. Ээдээ. Энэ Батнам гойч мэдэхгүй. Энэ хавийн хүмүүсээс сонин юм дуултлаа. Та итгэж болохгүй л болов уу? Золбоо удтал хөт инээснэ. Эрчүүдэд хаяа нэг тийм юм гарна штэ. Чи залуу хүн хожим ойлгоноо. Нэрээ чи найз хүүхэн дээр очилгүй уудчихлаа. Ахаараа далимдуулаад очиод уулзчих. Намайг энэ хүүхэнд өвлжиж байгаа шагдрын дүлдээчих. Өглөө эрт хүрээд ирээрээ. За хөдлөе гэж шавтуулав. Золбоогийн байр байдлыг тандаж ямар тайч тэгтлээд цааш эргэжгээгүйг мэдэж чадсан дөл жоохон жатугай тайтгаран машина хөнгөнтөл хаазалсаар шөнийн харанхуйг зүсэн давхилаа. Хагас татсан өрхөөр цувхыг хавирган сарыг ажин хэвтэх Дэнсмагийн нойр голжжээ. Өөрт нь 50 нойрсох хүүгийнхээ зулааг эдэнтэй үнэрлэн хоёр чудаа эрэгтэй хүнд ёс бусаар эзэмдүүлсэн бүсгүй хүн аргач үгүй үсттэй. Орчлонд амьд явах шалтгаан нь бяцхан хүүгээс гадна зүрх сэтгэлийг нь хүүхэд наснаас нь эзэмдсэн дөл гэдгийг тэр өөрөө сайн мэднэ. Гадна дотноосоо гэрэлтсэн галц огтой энэ залууг тэрээр үнэн сэтгэлээсээ хайрладаг. Гэвч урагшлах зам хизээш нийлэхгүй. Над шиг бузар эмээр яах ч үлээ дээ. Тоохчгүй. Түүнд минь хулангой байгаа. Тийм ээ. Тэд л хамт байх ёстой. Ингэж л бодно. Яагаад ийм сайхан хүмүүсийн зам ингэж салчихдаг юм бол? Элдвийг санаашран бодож хэвттэл хаанигтай машин дуурах шиг болов. Арай дөл маань. Яах аргагүй машин. Дуу нулам тодорсоор гэрийнх нь гадна ирээд зогсож төдөдөлгүй хөдөлгүүр нь унтарлаа. Дөл ирчихлээ гэж шивнэх гэсэн Дэнсма бараг л орилжхов. Зүүн орны тэндээс ээж нь ах минь юу гэсэн бэ? Гадаа. Дөлийг орж ирэхгүйг сайн мэдэх Дэнсма дээлээ нөмөглөн гутлаа холхиндог углаад хүүгээ ээжийнхээ өөрт оруулангаа ээжээ дөл ирэх шиг боллоо. Би гарч машийг нь хучилсаа. Тэр хариуж хүлээлгүй угсахын гарахад нэрэл дөл машина хучин зогсож байв. Дэнсма дөхөж очоод золтоо лингэрт нь тэврүүлчихсэнгүй. Би буцаарцсан хүн ингэж болохгүй. Мэнд мэдэлцэн хоёр хар зөнгөөрөө кабинд орцгоож төдөдөлгүй тас тэврэлдэн ухаан жолоогүй зууралдан төдхөн ивэ олон хөлбөр нь ололдож шив хийтэл оцолцсон үнсэлцэн. Саяхан золбоотой хуваажуулсан хатуу дарсны ааганд эдэр насны хүсэл тачаал нь галаадал дүрлзэн ассан дөл шавилхан биедээ Дэнсмаг өвчөн дороо хідэнтэй эргэлдүүлэн том сарвуута гараараа элбэн таалахад цаадах нь хэмээн тэсгэл алтан гиншсээр хөлөө алцаан ариун сарнаагаа дэлгэн уйглана. Дөлж тэсэж ядамбай бололтой салгансан гараараа цааш шажигнуулах сонсдоход гордлого нь талаар өнгөрснийг ойлгосон Дэнсма ахаад л өнөөхөө ухалчлаа хэмээн цөхрөн бодох зур өдрийг нь тэмтэлцээ зангирч хатуурсан эр бахархал шургалсаар ороод ирэв. Бүхнийг өмөрдөн гиншин өндөлцөхөд өдрийнх нь булчин хэдэнтэй татгсгийн чангарч энэ нь дүлд туйлаас таада байгаа бололтой. Хэмээн агилсаар дуу хадаан бүлж эхэллээ. Тал нутгийн шөнийн тэнгэр төг түмэн одод жирвэлзэн анивчхан ер бусын үзэгсэлэнтэй бас ер бусын амар амгалан мэдрүүлнэ. Угтах зам нь хизээж үл нийлэх залуусын дуу шуудайхан айглаан дундаршгүй дургуслын охь
Эремийн гайхам цэнгэл үүр цайтал үргэлжлээд хөлөрсөн биесээ тас тэврэн нойрсжээ. 16 дугаар хэсэг төгсөв. 100 дамнсан хайр 4 дугаар бүлгийн 17 дугаар хэсэг. Говьд цас нээх орох биш дээ. 12 сар гарчсан байхад л бараг намраараа налайна. Гэхдээ үе орон шурхан л хэцүү. Батнэмээ хүмүүстэй нэгдэж бараг сар орчим зээрийн мах нааш чаас зөөсөндөл Замбал хоёр сүүлдээ нэлээд залхах маягтай болоод ирэв. Цэргийн энгүүд болоод сургууль эмнэлэг рүү явах ачаанд манай хоёрыг оролцуулдаггүй тул Чухам хаан яаж хурч байгаа талаар мэдээлэл тун бүрхэг. Төвөөс хүч нэмж эргэсэд дотор долгор болон санчир байгаа тухай сонссон болохоор тэдэнд наатахаас өөр сонголт үлдсэнгүй. Нэг өдөр санги хурандаагаас зөвхөн дүлдэлгээс нь нууц даалгавар ирж уншиж танилцсны дараа нэлээд бодлогошроход Замбал их л санаа зовнсон янзтай. Юу болов? Юу гэж байна? Гэж хэрэгт дурлахад дөл тэр шанга гараас авчаад ажил муу байна л гэж байна. Энэ батны юм новш бид хоёрт итгэж чухал тээвэртэй явуулахгүй нэ. Яах вэ? Хэмээн бухимдахад Замбал жингэнтэл инээснэ. Долгорчийн нэр ч гэсэн хянаж байгаа шүү дээ. Чи юундаа санаа зовоод байгаа юм гэлээ. Дөл ахаад л муухай харснаа. Та дандаа л хүүхэн шуухан бодож явах юм аа. Оюун ихчэд хэлэндээ. Цай ууцуулсан Замбал хахад цацсан сандарч хөөй тоглож байна. Цаадах чинь энэ тухай сонсвол би толгойг болно. Ах нь ахиж элдэв юм дорсохгүй хэмээн гар өргөн бууж өглөө. Нээрээ долгортой нэг уулзах юмсан. Гойлог туранхай бүсгүй төсөөлөн бодмогц дөлийн бүхэл бие жирсхийг шиг болон залуу халуун насны эд хавн асан дүрлзээд ирлээ. Бийж бүр хүний ээжээ, хайртай охинтой, дүүтэй, ээжтэй хүн байж. Дөл өөртөө гутран санаа алдах үед булангийн үрлэн алаг нүд сэтгэлдэн тодрон гоо сайхан бүрэн цогцолсон бие хаан тэр аяараа өмнө нь амтлан босоод ирэх шиг болов. Бас шүрээгийн тормон харнууд цайлхан хөөрхөн төрх эгдүүтэй зан авирч өгүүлэгдэх шиг. Би нэрээ юу болоод байна? Дөл ингэж бодох биш Замбалд дуулдах үед чангалж орхисноо анзаарсангүй. Дөлийн сэтгэлийн зовлонг сайдар мэдэх Замбал юу ч эс хэлэн хэсэг азанснаа сэмхэн босоод дөхөж очин мөрөөр нь тэврээд "Дүүм, бүх зүйл сайхан болно. Чи хайртай хүнтэйгээ уулзаж сайхан амьдрах болно. Итэг" гэлээ. Дөл уйлаад байна уу гэлтэй тонгойд сууснаа. Би шийдсэн. За ажилдаа гарыг. Гээд өндийтэл хүнд хөлийн чимээ дуулдан төдөлгүй залбаа орж ирээд "Чухал ажил гарсан шүү. Та хоёрын машин бэлэн үү?" хэмээн айхлан хэллээ. Дөл Замбал хоёр өгдөөгүй толгой дахин шурхийн гарах үед талын наран улаан жаргаж байлаа. Эхэндээ Батнэмийг өндөр ирэх мэдлэлтэй түүндээ дулдуйдан хууль бус зүйл хийж тэр бүхэл таалагдсан охид хүүхэн бүрээ шуудал дараа давдгийг бахархан хардаг байсан залбаа сүүлдээ баахан жирхэх болов. Энэ ажлыг л амжуулж өгөөд л зайгаавъя. Шоронд өөрлөө нь хамаг хэрэгэ бухаж орхиод морж орхисон хангаа навшд тооцоодно доо. Бас янхан сувдаатайж данс дуугална. Миний өстөнтэй дэр нэгтгсэн овоомуу гिचи юм а хэмээн шүд зүүн занаж байлаа. Санаандгүй нутгийн дүү дөлтөө таарсан нь энэ бодлыг нь улам бүр шулуутгаж орхив. Сэргэлэн зантай дөлийг тэр бүр багаас нь мэднэ. Гэрхаа золиг шүү. Нямбатыг муу хүн гэдгийг гадарлаж орхиж. Би юм да. Найз охиныг нь хүчрэх хэлүүлж бас өөрөө ч орохыг хүсэж байсныг яана. За яах вэ? Хэдэн цаас олж өгөөд хурдхан явуулах мэн. Тэрээр Нямбатад янз янзаар дөлийг магтах үг сэмсэм шивнсээр ямар тааж чухал тээвэрт явуулах зөвшөөрөл аваад тэр дороо хараалгаж хүрсэн нь энэ аж. Авах төвөрг нь авь хүү юм да. Энэ бараг сүүлийн тээвэр. Тэгээд ажиллаа бодож үз. Явууд дундаа амьсгаад нь дуржигнуулах золбоог сайдар сонссон дул дугуйхан толгой догсоор машиндаа суухдаа Замбал руу сэм ирмэж амжив.
Тэд нэлээд удаан давхисаар нэгэн нууцлаг хүндий уруудан өтхөн зэгс бургасан дундуур мушгиралцсан замаар явсаар томхон өвөлжөө маягийн газар ирлээ. Нямбат хэдэн хүн дагуулсаар дотгож орсон хойндол "Золбоо ахаа" гэдэс бодлол нэг л бишээ. Би энүүхэн. Золбоо өөдөөс нь ч харсангүй. Толгой дохих нь машины бүдэг гэрэлт харагдмагц дул хойширган гүйж одлоо. Замдаа замблаас хайрцагтай юм авмагц болгоомжтой гэж шивнээд цаашлан бургасан дунд орон далдрав. Хэсэг хугацааны дараа тэр урдаас Золбоогийн "Хөөе замбал, дул ирвүү" гэж сонсдлоо. Өдрөөс хойш гэдсэн базалсан ирээгүй л байна. Золбоо хүлээж эс тэсв бололтой "За би л" гэсээр машинд нь суучгаад урагшлуулж харагдана. Замблын хөлсөн чийхран түгшиж зогсдол дул гинэтхэн гарч ирээд өнөө хайрцагтай зүйлийг түнд өгмөгц өөрөө юу ч хэлсэнгүй гүйж одлоо. Тэд шүндэл болтол ачаад өөр хаярахын өмнө хөдөллөө. Чухам хаашаа явах тухай огтхон ч мэдэж чадсангүй. Золбоо халт хэлэхдээ их л хол явах тухай дуугарсан. Ачсан ачаа нь хордуусан мах гэдгийг баттай мэдсэн дөл газрын баримжааг тооцоолж үзээд хэлийн застав руу чиглэж байгааг таамаглав. Гэхдээ өөртөө бүрэн итгэлтэй биш байсан тул хүлээцнээс өөр сонголт олдсонгүй. Өвлийн сар эхэлмэгц Улаанбаатар хотод эрс хүйтэрч улс төрийн нөхцөл байдал ч хүндэрч байв. Удаан ярилцсаны эцэст хангаа совдоо хоёр гал хүүгэнд очихоор зориг шулуудан эрт сурсаар олж очлоо. Тэдний хотын төвд цэвэрхэн 3 өрөө баринд их л тухтай амьдарцгааж байв. Гэрийн эзэд найрсаг дотн хүлээн авч ширээ засан хоол хош болсон авч охин оюун нэг л яоцгүй хямцгана. Үүнийг ажигласан совдаа Булангийн тухай энэ охин мэдчихэжтэй. Дүүлийн дүүл юм бол ахыгаа дуурайсан аашсан сайтай баймар юм. Гэхдээ үнэхээр царайлаг хөөрхөн охин. Яг дүүл шиг хэмээн дотроо эргэцүүлэн суухдаа оюуд аль болох тал болохыг хичээж байв. Хоолны дараа галхуу шилэм задлан тойруулж 3 хундаг татан зориг орсон хангай "Ах минь, би гэдэг ухаан муутай амтан дүү нэрийнхаа үерхэл нөхөрлөлд сэв суулгачихсан" хэмээн бовтнож болж өнгөрсөн явдлыг тодорхой ярьж өгчээ. Совдооч хажуунаас нь хачир нэмэн "Тэр буяа гэдэг залуу хадам ээж хоёр маань тийм учиртай байсныг бид үнэндээ мэдээгүй. Гэхдээ бид хар амиа хоохолж муухай зан гаргасан. Та нар минь ойлгож уучлж үзээрэй" гээд том нулимс унгаа мэлэмрүүлэхэд сарнаач тэр оюуч тэр нүдээ арчин тормолцож харагдав. Хангаа хундахтай архиа хөнтөрч орхиод аль түрүүнээс хойш дуугүй хүлээн суух галхууд хандан "Ах минь, байдал тэгтлээ доройтчихоогүй байна. Та бидэнд дөөлийн хаягийг өгөөч. Дүүнэр маань загтлаарч болтугай хоорондоо харилцаж учир зүгээ олог тэх үү" гэж намуухан хэллээ. Галхуу сая ам нээж "Болсон явдлыг би мэдсэн. Буланг би сайн мэднэ. Бэрээ болгохыг нууцхан хүссээрж ирсэн. Гэхдээ хүний амьдрал үргэлж санс нар болдоггүй шүү дээ" гэснээ дэсэг дууга хурааж азанснаа. "Би хүүдээ ойлгуулж хэлсэн. Уг нь ухаарч мэдэх шиг л болсон. Гэхдээ гомд одол яваа бололтой. Хаяг гэснээс та нар байтугай бидэж мэдэхгүй. Захиа занааж ирэлгүй удлаа." Хангаа совдоо хоёр бараг зэрэг шахуу уулга алдан зөвлөлт тусаж сурч байгаа үсттэй. Яагаад гэтэл оюу тэндээс "Ах сураагүй, тусгай албанд орсон. Энд Монголд хаа нэгтэй байгаа" хэмээн дуржигнуулж орхиход галхуу охиноо зандран "Өөш чи улсын нууц." Тэрээ суудал дээрээ замчин дахин нэг хундаг арх ууж орхиод их л чухал царай гарган бодлогширсноо. "Та хоёрт хэлхээс дээ. Өө маань улсын тусгай албанд орсон. Хаана явааг нь чөтгөр бүү мэд" гэлээ. Хангаа совдоо хоёр бие рүүгээ гайхширсан харж шидлэн алмаар цутал оюу "Би ч гэсэн төөрч явжээ. Буланд минь тийм зүйл тохиолдсныг мэдлгүй бодолж байж. Та хоёр надад Булангийн хаягийг өгчих. Би цагтл бичье" гэлээ.
Тэд удтал ярилцсан сүүлдээ бие биенийхээ санаа бодлыг бүрэн ойлголцсны эцэст Дөл хулан хоёрыгоо заавал эвлэрүүлэхээр тохиролцсон сэтгэл хангалуун салцгаажээ. Ямар ч тач хархан багын хайртай хосуудын маань арга ирийнхэн бүрэн ойлголцож тэдний маань хувь заяа гэрэлтэж эхлэв. Гэхдээ амьдралд юу ч тохиолдохыг хэн тааж мэдэх вүлээ дээ. 17 дугаар хэсэг төгсөв. Зуун дамнасан хайр 4-р бүлгийн 18 дугаар хэсэг. Шинэхэн 69 мэсрийн хөлгөлсөн Нямбат ачааны машинтай цуваа дагуулan заахгүй мэлтийг талаар өдөржин шүнжин явлаа. Замд хүн байтугай шувууч эс таарна. Замлын машин хоёронтой саатаж Батнэмийн ууруцаарыг хөдлөгснөөс өөр ноцтой саад учирсангүй явсаар шөнө болсон хойно нэгэн газар зогсож түр амс хийлээ. Нямбат болоо туслахууд нь хоорондоо шивэр авирхийн байн бугуун цагаа харан тогтож ядцгаана. Байдал нэг л биш ээ. Бараг 2 цагийн дараа тэртээс гэрэл анивчин гялалцсаар төдөдөлгүй 366 машин уван цуван ирж эдэн сэргүүд дөл замбал хоёрын машинаас магцуун ажиж эхэллээ. Цэргийнхнийхийг гартаа оруулж дөнгөжээ. Ийм бодох зур дөл дүнгэр ярилцах хүмүүс рүү дөхөх гэж оролдсон боловч Нямбатын хамгаалагч муухай харцтай жолоож явуулсангүй. Дөл айсандаа ч биш өөрийнх нь хүмүүс амжиж ирэх хэсгэд эргэлзэндээ тунчиг их бачимдаж сандарч үе чимээ сонордон тогтож ядан байваа. Гэтэл хаа нэгтээс бүдэгхэн чимээ дуулдаж Нямбатынхан ихэд сандралдан хөдөлгөөн түргсэж өнөөх цэргийн машинууд ачаагаа хагас дутуу очин хөдөлцгөөж өөрсдийнхөө хүмүүсийг гэж мэдсэн дөл замбал 2 зэрэг угсгийн хамгаалагч залуу эд бат хийж орхих үед энд тэндээс гэрэл мэлсгийтэл асан чанга аригчаар хөдлвөл гал нэ гэхтүү шүний харанхуйг цочон цуурайлж эхэллээ. Манайхан амжаад ирч. Дөл харанхуйг далимдуулан урагшгүйсээр Нямбатыг хайх зур ганц нэг хамгаалагчдыг цогж унган зүтгэх үед 69 машин сархитал асан ээрэлт хаацалсаар харанхуйг зусан давхиж одов. Зугтчихлаа. Дөл машин лугаа эргэнгүйтэл дэрэгдэн машин шархитал торомслоод алив дөлөө суу гэх шингэн дуу час хийж хэн болохыг таньсан дөл өсрөн сууж амжлаа. Жолооны ард санчир байгааг дэрэгдэн долгор суугааг бүхээгний бүдэг гэрэлд таньж чадав. Санчир муугүй барьдаг бололтой. Морилцуулан давхисаар зүгтаагстад баг багаар дөгсөөр бараг л зэрэгцээд ирлээ. Хилийн шугамарцсан шүү гიშгэд өг хэмээн долгор сандран орилно. Үүр хаяарч орчин юмс бүдэг бадаг үзэгдэж эхлэх үед зүгтааж яваа машин хэдэнтэй овс хийснээ бөөн тоос хадаан ээртэл хаацалснаа зогсчов. Тэд давхисаар хүртэл өндөр гоохгорээр золбоо болоод бас нэг хамгаалагч бололтой залуу гуруула эргэж харан бууцаар элсэн манхан өөдөө матсан зүгтлаа. Хилийн зурвас хүрэхэд метр хүрэхгүй завилджээ. Санчир огцом хаа зүгэн зүтгүүлсэн авч сул элсэнд хий эргэн нам сууж орхив. Сандарч твдсэн долгор алив явган хөөе болгоомжтой. Эсээр үсрэн буухад дөл аль хэдийн буучгсан Батнэмийн араас харайлгаж харагдав. Зүгтгсад тал тийшээ салж утсан тул долгор хамгаалагч залуугийн хойноос санчир золбоогийн араас бүгд салан хөөлөв. Гэтэл машин дуу гэнэтхэн цурайлан тэр зүг харвал дөл чухам яаж элснээс гаргасан бүү мэд Батнэмийн араас хаац нэмгэн давхиж байв. Санчир долгор 2 зүгтгсдгийг хөөж гүйцэн нилээ юм болж арайхийн буулгаж аван гавлжхаад сая нэг санаа амран дөлийн зүг харвал тэрээр Батнэмийг хөөж гүйцмэгч барихыг ч оролдсонгүй хэсэг зогсноо төдөдөлгүй 2 машиндаа сун цааш давхсаар хилийн зурвас даван бараа тасарчээ. Өсөг нүр салхитай тун зэврэн хүйтэн хавар ирж 4 сар гарчаад байхтал цагаагаар тун яоцгүй. Энд ч хав улс төрийн нөхцөл хүндэрч өлсгөлн цуглаан өрнөсөөр эцэст нь Монгол улсын шинэ нийгмийн ширүүхэн орчинд итгэл муутайхан алхан орчээ. Бүх зүйл эмх замбраагүй болж дээгүүр доогор холион бантан болж байдал нэг л бишдэж эхэллээ. Ийм нэгэн төгшөртөө өдөр сайд амгалан генерал
Санги хурандаа 3 нам гүм нууцхан газар уулзцаан шил арх задлан шарсан мах сэрээдэн тун дүнсгэр сууцгаана. Эрхүш эрэмбэц цол нас нам дээгүр сайд төрүүлж амнэн. Байдал тун уцтай боллоо. Засаг солигдоод бид нэр оролдож эхлэх нь. Би албан тушаалдаа шээгдээд суух хүсэл алга боловч та хэдийхээ ажил амьдралд санаа зовох юм. Яалтаа билээ дээ. Нойр муутай явна илт мэдрэгдэх сайдын ядрангуй царайлуу хашрангуй харц суух амгалан генерал. Хэлээд юу гэх үү? Би яг л тантай ижил бодолтой байна. Ууг нь хугацаа өгвөл хийх ажил их байх санж гэлээ. Тэд хундаг тулган дуушуу муудайхан уусны дараа сайд амнын гадаадад байгаа таг нуулуудаа татаж эхэлсэн нь дээр бах. Биднийг үгүйд тэдэнд санаа тавих хүн олдохгүй. Санга чи ямар бодолтой байна да? Тадад эхэлчихсэн байгаа. Зарим нэг маань ажлаа хараахан дуусгаж амжаагүй. Дуусмагцсан татнаа. Нөгөөдөл юу болсон? Гол хүнээ олоход тунд өгсөн. Гэхдээ л ар гэрт нь муугар нөлөөлөх үү гэж эмээх юм гэд санаа алдав. Санга чи бүр зориггүй болчихож. Эрх мэдэлтэй байгаа дээрээ наа дутахгүй яриагаа дар. Ар гэрт нь анхаарал тавь. Дөлгийн араас хүн явуул. Мэдлээ сайдаа. Чадах бүхнээ хийж байгаа. Санчрыг явуулах гэсэн боловч ажлаас гарах өргөдлөө өгсөн. Ер нь манайхаас олон хүн халагдах хүсэлтэй болчихж. Долгор явуулах бодолтой байна. Сайдын царайнд харуулсал зовнил илрэн гунигтай юм ушилтснаа. Чи өөрөө мэдээд хээ гэснээ хундахтай архи нэг мөсөн хүнтэрч орхиод амгалан тандан. Тэд шүндэл болтол хуучилж цаашдын хэрэг явдлыг хэлэлцээд эртээ харьцаажээ. Өвөр Монголын нийслэл хөх хотод хур бороо ихтэй сайхан зам болж байлаа. Төв гудмаар хөлөөх машин тэрэгч олноор холих нь аргагүй л тэрбум гарын хүн амтай том улсын том хот гэдгийг илтгэнэ. Батнэмийг даган хил даван зүгтэж ирсэн дөл аль хэдийн түүний итгэлт хүн болж дэрэгдээс нь холддоггүй шадар хамгаалагч нь болжээ. Санаандгүй сайн туслах хамгаалагчтай болсон Батнэм эхэндээ нилээн хардаж тандсан ч сэжигтэй юм олсонгүй. Амиа золон байж түүнийг дагсныг нь үнэлж багаар итгэсээр хамаг итгэлж шадар хүн болжээ. Нас залуу дээрээс нь сэрэг ухаантай гардан тулаандаач элт сайжирч байгаа дөл түүнд үнэхээр их хэрэгтэй байлаа. Ариг дар сүүхэн шуухан зугаа цэнгэлд дургүй нь бүрч их таалагджээ. Батнэм харин өөрөө залуу сайхан ойхид хүүхнээр байнга зугаацсан. Монгол улс ардчилсан нийгэмд шилжснээр хэлж нээлттэй болж олз хайсан монгол залуус хятад руу бөөнбөөнөр орж ирэх болсон нь Батнэмд үнэхээр ад завшаан болсон юм. Тэрээр ар Монголын охтод тун дуртай. Элд бааш маяггүй хямдхан гинэн байдал нь түүнд үнэхээр их таалагддаг. Дөл харин энэ цэнгэлд огт оролцдоггүй. Чи ийм сайхан залуу эмэгтэй хүнээс ингэж удаан хол байж болохгүй. Хятад охид таалагдахгүй байвал энэ Монгол охидоо сонгол доо. Би чамд олоод өгье гэвч цаадах нь эрс татгалцсан. Сүүлдээ Батнэмч түүний зөнгөөр нь орхижээ. Өнөөдөр Батнэм хэдэн Монгол охидтой наригдахаар болж нууц цэнгэний газар руугаа орсон тул дөл эртнээс төлөвлөсөн хүнтэйгээ уулзахаар шийдэн зүсээ хувилгаад гэрээс гарч хэд хэдэн такси хүн тэрэг солон явсаар нэг хоолны газар руу орж ширээн цугаад хоол захиаллаа. Тэрээр дотроо маш их тогтолж байгаач гаднаа 50 амгалан. Ирэх болов миний загтлыг авсан байх ёстой доо гэж бодон захиалсан хоолоо дур муутайхан савхтад суутал дэрвгэр бүрх малгай духтуулж том харшил зүүсэн дэгжин даашинцтай гойлог бүсгүй ороод ирэв. Дөл нүд буландан хараад мөн байна. Яг хിവэрэ гэж бодох зур өнөөх бүсгүй тов алгасаар дэрэгдэн ирээд
Сайн байна уу хэмээн зөөлхөн шивнээд гар барьлаа. Уулзалгүй 2 жил болчихож. Тэд бараг л юм ярьсангүй харцаараа биесээ хэсэг ажиж сууснаа хоёул булсан шатаар өгссөөр тоглог засалттай өрөөнд орлоо. Ингээд л бүх хүлээс тасран бие биенлүүгээ тэмүүлэн зүтгэсээр тэрвэрлдэн үнсэлцэж эхэллээ. Өмнөх зам нь хизээж огтлцохгүй сайн мэдэх залуус олдсон боломжийг алдахыг үл хүссэн бололтой удсанжгүй нүцгэрэн тэрвэрлсэн чигээрээ орлууга зүтгэсээр ороолдон хөлбөрж айхлан гиншиж гарах нь тэрэ. Гадаа бороо шаган асгарж салхивчаар сэрүүн агаар татах нь залуусын цэнгэлийг улам маятайхан болгох мэт санагдана. 18 дугаар хэсэг төгсөв.